Бүх ярилцлагын дараагийн зочин Шинжилхууны Академийн Газар зүй Геологийн Хүрээлэнгийн Эрдэм Шинжилгээний Тэргүүлэх Ажилтан, Шинжилхууны Гавьяас Сэтгэлтэн Академич Чингис хаан Одонд дорж готов. Бүх ярилцлагын ивент тэтгэгч UBCAP аялал эхэллээ. Нам ган толго гэдэг юм. За. За би яг рэпер одоо үеийн залуучууд юм хөгжим хийдэг басан шүү дээ, өгүүлж мөгөлдөг. Тийм хөгжим хийдэг. Тэгээ комедиан гэдэг одоо комеди хийдэг байхгүй. Комеди гэхээр одоо хошин шог юм хуучнаар. Тэгтээ одоо бол ингээ ганцаараа хүн ингээ нэлэгдэг. Тэгээ лекц уншдаг. Тийм залуу байна, 27-тай. Хүмүүс бол арай өөр нэрээр мэднэ. Тэгтээ тантай гантлаг гэдэг нэрээр ярья. Тэгээ би таны ярилцлагуудыг чи хараад бас та бол илүү тийм газар зүйн чиглэлээр ажилласан хөрс судлал. Хөрс судлал тий. Тэгэхээр илүү тийм шинжлэх ухаанч юм байх гэдэг шүү дээ. Шинжлэх ухаанч. Тэгээ би танаас асуух гэсэн юм нь болохоор эхний асуулт нь та бол өөрөө одоо амьдралыг ингээ үзэхдээр нь яг шинжлэх ухаанч байдлаар хардаг. Би чинь одоо философор төгссөн болохоор ингээд за окей. Би хувьсэлд бол итгэдэг дарамт. Тэгээ хувьслын онолд бол итгэдэг. Тэгсэн хэрнээ бас давхар нэг юм сүнслэг юмд бас сайн итгэдэг байх байхгүй одоо чинь. Тэгээ яг шашин бол биш одоо. Христийн ч юм уу, муслимын ч юм уу, исламын ч юм уу юм яг шашин гэхээс илүү юм сүнслэг юм нэг дорны юм байдаг шүү дээ. Буддизм, одоо эндхийн хиндуизм гэдэг тийм. Тэр би танаас асуух гэдэг юм таны итгэл бишрэл ер нь яаж байдаг вэ? Яг цэвэр шинжлэх ухаанч байдаг уу? Эсвэл бас нэг юм далдын юм сүнслэг, шашинлаг юм давхар итгэж явдаг уу? Яаж явдаг вэ? 1962 онд Москва их сургуульд төгссөн. Хөрс судлагч. Агаар хүм шивэрчлэр миний аав ээж болохоор хөлөөний малчин хүмүүс байсан. Айлд өгцсөн жоохондоо тэгээ Улаанбаатар хот өссөн 20 настайгаас. Тэгээ өргөж явсан аав ээж маань аав маань зохиолч, хуран зохиолд оролцдог сэтгүүлч тийм хүн байсан. Ээж маань кино монтаж чин тийм усуд. Дүнчин дэлс ихэд ингэр бүлд өссөн юм уу да. Тэгээд багасаа 6 настайгаас сургууль ороод тэгээд андаа нам мимөр хойж явна. Тэгээ өнөөдөр одоо ингээд 83 настай. Тэгээд шинжлэх ухааны зам бүрийг сонгож явсан. Яг одоо шинжлэх ухааны хүрээлэнд ажиллаад, газар зүйн хүрээлэнд ажиллаад яг 62 60 жил гараа болж байна. Өөр хаан шиг яваагүй, завсраарын зүгээр ажиллаж явах хоорондоо Монгол улсын сургуульд багшилсан, 40 гаруй жил багшилсан. Их сургуулийн профессор. Олон сайхан шавнартай, бакалавр шавнар олон байна, 100 гараа байгаа хот бол, магистр шавнар байна, боловсролын доктор шавнар байна, шинжилх ухааны доктор шавнар байна. Олон сайхан шавнартай ингээд тэднэртэйгээ баян дотн хайцаатай байдаг. Одоо бол шинжилх ухааны ажлыг хийгээд бас хажуугаар нь оюутнууд докторуудад магистр хичээл зааж байгаа яа нэг хөөн цагаар. Тэгээд юу хамгийн гол нь би ер нь шашин өршөвч үзег ямар нэгэн тийм юу бол байхгүй. За ээж аав маань хөдөөний ээж маань шашин шүтдэг хүн байсан. Настай би бол ерөөсөө ямар нэгэн шашинд шинжилх ханаас өөр юм ерөөсөө итгэж үзээгүй. Өгснэрийнхаа заасан номыг, заасан хичээлийг Эрдэнэтийн бичсэн номыг л их уншсан. Тэгээ шашны талын философийн талын нэрийг бүгд их үзэв. Ягаад гэвэл нэг хүний амьдрал чинь бас хайцсанго богинох юм биш үү? Хийгээс юм хийж амжиггүй байтлын бидгтэл 60 даа сурчихсан байх юм. Уншъя гэсэн ном унш амжиггүй байтлал одоо гэртээ том номын сантай би нэлээд олон номтой. Тэгээ мэдлэг номуудыг уншдаг. Бас суугаад хай уран зохиол ном уншчихсан. Тэр номод уншиж чадахгүй бол ингээл явчих гээд байж тээ. Тэгээ тэрний хажуугаар ингээд сонирх юу бол том баг. Тэгэхээр би зүгээр таньс асуух гэсэн юм юм байсан. Карл Ясперс гэдэг философч яг уу би нэрийг буруу санджиж магадгүй. Миний юу гэж үзсмээр нэг хүн гурван шат дамждаг гэж үзэж байгаа юм байл та насаа. Эхний шат бол эстетикийн шат буюу гоо зүүн шат. Нэгсэнд гоё харагдах нь айгуулж болох гэдэг шүү дээ тэр нь. Эсвэл гоё пүүцтэй, гоё хөвцтэй, гоё өвстэй тий. Дараагийн талаар этикийн шат буюу одоо тэр хүн Ястуутай байх хэрэгтэй гэж бодож байгаа. Нээс том хүн болж байгаа шүү дээ арай. Ястуутай байх хэрэгтэй. Хамгийн сүүлийнх нь шашны шат буюу хүн чинь нөгөө нэг нас яваад одоо үхэлтэй илүү ойртой тэгэхээр бас за юу гэдэг нь деважн ч юм уу дахин төрөх ч юм уу нэг янз бүрийн асуудлууд орж байгаа шүү дээ. Сүнс ч юм уу тийм миний одоо бизнес гадны юм сүнс тустай байдаг ч юм уу гэдэг. Тэгээ тийм шат руу ордог гэдээ би зүгээр Ясперсийг уншичаад тэгээ таньс сонсох байхгүй. За таны ингээд
сэргээж явах хэрэгтэй юм л та. Одоо энэ зарим газрууд ингээд засмал зам тавигддаг байгаас болоод машинууд аявих шаргал явдаг шээ. Маш гоё юм ярьж байна тий. Тэр бол ерөөсө тэр чигтээ бэлчээрэг бол гимтэж байгаа ч юм уу одоо сүтгэж байгаа хамгийн гол. Тий өнөөдрийн одоо хамгийн аюултай нь тэр л байна. Одоо хөдөө хан зөндөл явдаг байх тийм ээ. Бүр ингээд тоор болцсон биш. Тий тий. Хоёр гурав машингүй айл байхгүй. Боцгоолгүй айл байхгүй. Дандаа хооронд одоо ер морь ундаг мальчир зөөхөн болчих шүү. Голтол моцикл машин. Тий тий. Тэр зүг чинь одоо зэр моцикл машин чинь машин дугуйнд орлоо нөхөрч чинь ургамч нь сүйрэн шүү дээ. Элэгдэн, нэвтэрн, нэг машин явсан, замын чинь дагаад мөрөөр нь ус уурсан гол ингээд ял гоо үсдэг шүү дээ тийм үү? Аа. Зам усны элэгдээд тэгэл хөрсний нэвтрэл бий болж шүү дээ. Аа. Хоёр дугаар тэр замын орчим чинь бас нэг утаа нэг машин угаар утаа тос бас бохирд бий болно шүү дээ. Тэг хардаа нэвтрэл бохирд хоёр зэрэг бий болж байгаа. Тэгээ тийм орчин одоо Монгол хэдэн мянган салаа зам бий болцсон. Одоо илүү л ингээд жилээс жилд илүү хэрэг зүйл тийм нэг ургамал нөхөж чадахгүй нөх хөрсн байж чадхаа байл. Тэгээд одоо яванда ургамалгүй хөрсгөө болчих юу болох юм те. Энэ чинь бол нэрээ та яг зөв хэллээ. Яг аюул шүү. Нүрэлж байгаа том аюул. Том эсвэл. Тэгэхээр энэ дэр бид нэр журамлт ч юм уу хуулийн зохицуулалт хэрэгтэй болж таарч байгаа нэгдүгээр тийм үү. Эсвэл байдгүй тийм үү? Байх мэдэхгүй байдгүй хаа би энэ. Тэгээ хоёрдугаар бид нар одоо энэ орчин үеийн social media гэдэг одоо энэ бид нар чинь интернетээр ингээм хамгийн мэдээлэлээ дамжуулдаг болоод байна шүү дээ. Тэрийгээр айгүйх цацгаал хэрэгтэй байна шээ. Яг ийм аюул үүсэж байгаа юм байна гэж. Тэгээ боддоо тэгээ сүлд яах вэ? Тэр зам дээр ногоо урах уу, өвс урах уу? Тэнд юм тарьж болох уу? Тэнд айл гэрээ авч чадах уу боддоо. Тэгсээр байгаа сүлд тэгээ нэг бэлчээр маань талхагдаад, муудаад, урамлан дурхаа байгаа. Тэр зам дээр чи тариа тарих уу? Зам чи хөрс биш шүү дээ. Өвдөрсөн тэнд дээр яах арга байхгүй шүү дээ. Энийг л одоо бүр сайхан бодмоор юм. Энэ бол нэр яванда газаргүй болчих, хөрсгүй болчих бол аюул шүү дээ. Тийм аюул. Тэр энэ бол нэг том эсвэл яах аргагүй нь бол одоо тэгээд одоо хондаа бас сайн ухаарахгүй байна. Залуучууд маань сайн мэдхгүй байна. Яванда тэгээд хожимдох үед яа тийм нэг сайн ингээд харсан чинь тэгэл ерөөсөө орох урамлч байхгүй, намалаа бичих бэлчээрч байхгүй, уух ус маань бохирдсан, тариа тарих газарч байхгүй болчих вий дээ тийм юм. Энэ чинь бас тийм юу биш шүү, урт хугацааны явдал биш шүүд. Өндөр хугацаанд энэ аюул чинь нүүрлж магадгүй. Энийг л сайн бодож болгоомжтой явах хэрэгтэй. Тэгээс эгүүн нухацтай ингэж бодохоор асуудал байна л да. Эсвэл зүгээр шууд л хэдүүлээ ямар нэг юм хийж эхлэхгүй бол айгүй асуудалтай болж байгаа юм байна. Засмал зам сайхан тавиад шорон зам байхгүй болгоч тийм боломж бий л дээ. Их л мөнгө шаардах байхдаа бол тийм ээ. Аймгуудын хооронд, аймгийн сумуудын хооронд, сумуудын хооронд ядахтаа сумуудын хооронд ч юм ингээд дандаа засмал замтай юм уу төв гол гол замтай болчихвол тэгээ ямар малчин айлыг юм чи бити машин гэлтэй биш. Чи битгий мотел ууны гэлтэй хэцүү асуудал. Зохицуулт маш хэцүү энэ дэр. Тэгээд зөөхөн хүн амтай, хүн амд биенээс хол хол амьдэрдэг хоорондоос нэлээд зайтай яваа явах аргагүй шүү дээ. Тийм ээ. Зайлшгүй удаа ихтэй бол хуучин бол сайхан мөрөөр явдаг байлоо да. Бодтоо мотоцикл, машин. Тэгэл дугуй зөөхөн дөө. Голтой мотоцикл, машин хоёр л шүү. Юун дээр хойло та арай өөр сэдвийн талаар ярил л да. Таны хувьд одоо чинь та бол ингээд социализмын үеийг үзээд тэгээд шинжилтийн үеийг үзээд одоо ингээд арчилсан бас үеийг үзэж байна шүү дээ. Тэгээд харах юм бол одоо энэ арчилсан нийгэмд ч юм уу энэ төрсөж байгаа хүүхдүүдийн эсвэл залуучуудын сэтгэлгээ яг ямар байгаа юм шүү. Таны хувьд яг юу н асуудалтай байгаа юм шүү. Эсвэл яг шүүмжлэх юм тань байна уу? Ер нь залуучууд нэг ингээд байна да тий. Ийм байв зүгээр. Би ч одоо 1940 оны хүүхэд шүү дээ. 47 он сургууль орж ийлээ. 57 он армиа төгсөж ийлээ. Тэгээд 47 57 оны хооронд миний хүүхэд нас сургууль өнгөрсөн байгаа юм. Тэгээд мэдхгүй бол сайн үнэндээ бол би одоо өнөөдөр тэр нас хүүхдүүдтэй хайцаад байх хэрэг юм тийм ээ. Гэхдээ л ямар ялгаа байгаа бол гэж боддог. Бидний үе чинь арай өөр, хэргэл яшаал өөр байсан. Гар утас байдгүй байлаа, телевизэр байдгүй байлаа. Эсвэл үзүүлэх юм хаяа кино үзэн, хаяа бүх хорн, хаяа концерт үзэн,
тэгээ чагиндаг юм нараажи хаяа сонсон сүулдэ жоохон хүлээ авах сонсдог болсон. Өнөөдрийн хүүхдүүд маань энэ юуны одоо боловсролыг энэ улс орныг хөгжлөе байгаа төхөн манай улс биш үү тий. Дэлхийн нийтийн хөгжлөе байгаа энэ бол одоо дэлхийн нийслэлийн соёлыг иншлэе байгаа яахаггүй интернетийн хэрэглээ гар утасны хэрэглээ фейсбуукийн хэрэглээ зайлшгүй болж энтэй хүндээ хэт зуурлаад миний бодоход нэг л юм их над санагддаг юм аа. Ном уншдаг хүүхэд байхгүй болсон. Би өөрөө багш шун оюутантай олон жил харьцсан. Ном уншдаг оюутан ч байхгүй болсон. Бүгд л нэг компьютер шагаалсан. Тэн дээр нэг ол ихтэй юм байхгүй. Нэг гуглээс яхан мэдээ авчдаг. Тэгэл ном уншиж нэгдэг чинь гайхалтай байхгүй. Ном уншиж суураагүй хүн юм бич чадахгүй шүү дээ. Чиний гоё зүв бичиж чадахгүй харалдаа фейсбүүк түмэн алдаа тийм юм бичиж чадахгүй юм ярьж чадахгүй номоос л хүн юм сурдаг байхгүй ер нь хүн багшаар хүнээр юм заалгах сурна гэж байхгүй өөрөө ном уншижээ өөрөө хичээжээ сурхаас биш хүний хийсэн байхад лекс уншаад яваад байгаа тэгэл мартагдмаар гарсан тийм хамгийн гол нь тэр ном уншижээ хүн юм сурдаг тэгээд яг одоо залуучууд өнөөгийн залуучууд юм хамгийн гол цоцогдол нь тэр ном уншихаа байцсан би надад ч ихсэн гач нар 30 нар биэлт гэр дүүр ном байна тиймээс аваад уншиж байгаа хөөс байхгүй энэ уцгүй хүн ба дандаа нэг уцаа шагаагаар ингэ орой уучгүй тэн дээр нь тэгээд ол ихтэй мэдээл байх ч юм мэдээл байна мэдээл гэдэг чинь мэдлэг биш шүү дээ тийм ээ мэдлэг биш тэгээд тийг ойлгохгүй мэдээл мэдлэг хоёрыг ялгаж чадахгүй шүү дээ тийм юм байдаг болов уу гэж боддог аа тий ном уушиг тийм шүү. Ядаж анхаарал сайжруулж шүү дээ. Хүн сонс сурна. Юм уншна гэдэг чинь л одоо мэдлэг олж авдаг. Одоо би өөрөө бол олон номтой гэжтэй. Их олон ном би тоож үзээгүй зүгээр 20 жилийн тоолохт л 2000 гаруй байсан одоо. За за. Тэгээд дандаа гол нь нэгчлэл ихэнх ном нь тэгээд мэрэгчлэл юм л тоо. Хөрсний чиглэлийн, газар зүйн чиглэлийн, экологийн чиглэлийн а гэхдээ орон зохиолын бас би улс төрийн одоо гүн ухааны ус номууд, дашин дунгуй энэний бичсэн, орчуулсан гоё номууд зөндөө юм байна тус тий. Тэгээ хаяа яг уншин бас ачин сайхан шүү дээ. Сэргээд ирж байгаа юм чинь нэг 200-300 ном уншигдчих чинь. Яг үнэн баг. Энийг л би захин баяр яага. Хамгийн гол нь залуучууд та нарын нэг дуталттай юм ном уншихгүй. Энийг л одоо номын санд суудаг л багтаа бодвол я сайн мэдэхгүй юм зэрэг. Номын санд ямар ном уншдаг юм. Энийг л хэлмээр байна тийм. Өөр нэг байдаг байх уу тийм. Тэгвэл залуучуудыг бол ном уншиж сураагаа л гэж байгаа шүү дээ. Хамгийн гол ном унш. Номоос л одоо битгий хөндөй байгаас л гэж. Өнө өнө. Юу нэр монголчууд зөвхөн миний харж байгаагаар айгүй олон юм зарим хүмүүс бүр ингээд дөнгөж 50 гарч ижил айгүй юм мартдаг болсон байдаг шүү дээ. Тэг ингээд харах юм бол орчин үеийн тархины онлорын нейропластисити буюу тархийг одоо илүү тийм нэрийн ярих нь аа нэрийн ярих нь тийм нейропластисити буюу тархийг илүү одоо тийм пластик гэдэг чи одоо латинаар бол хувиргаж болдог гэсэн үг юм уу? Тэгмээ бид нар чи хуучин үед бол сисмийн үед ч юм уу заалахтаа нөгөө хүн хөксөрхөөрөө тархинд ингээд оройтдаг тийм мартамхай болоод мангар болдог гэж ингээд ярьж байгаа шүү дээ зөндөг гэд. Тэгэд орчин үеийн тархины онлоор бол ерөнхийдөө тарих бол доошоо ингэж мэдээж унж байгаа тий юу чадамж нь тэгтээ хизээш доошоо бүрэн ундгүй тухайн үед нь шинэ хэл сураад шинэ хөгжим сураад ном уншаад тий тархи ажиллаад байгаа тохиолдолд буцаад өгсдөг нэгэн тархи бол доошоо ундгүй гэж үздэг. Тэгэхээр ингээд миний иргэн төрөнд байгаа хүмүүс ч юм уу нэг дөнгөж 60 урж байгаа ч юм уу 55-56 та хүмүүс ч мартынхаа болж эхлээд байгаа ч юм уу тий шалтгаан нэг зургтаа байнг үзчихэдэг фэйсбүүкээ дандаа үзчихэдэг ном уншихаа болцсон. Магадгүй. Тэгэхээр айгүй олон би ингээд одоо шинэ тантай ингээд уулзаа сууж байгаа чинь миний хувьд нэр төр хэрэг байхгүй. Бид ингээд мундаг ном уншдаг ингээд өвгчүүдтэй ингээд суугаад ингээд үзэхээр айгүй чигцтэй ярддаг, зөв ярддаг тий. Ям айгүй сайн ойлгодог, логиктэй сэтгэдэг байгаад байгаа шалтгаан нь яг энэ ном уншдагтл байгаад байна уу гэж хараад байгаа юм би. Магадгүй. Магадгүй. Би бол гайгүй шүү. Одоо 83 цаг ихэд. Тийм ээ. Та бол бүр мартах ой санамж тун гайгүй. Энэ хөдөө гадаа явсан олон жил явлаа шүү дээ хөдөө. Наваа нэг 40 жил явсан баг. Тэгээд тэр нөгөө нэг үеийн тэмдэглэл ингээд зарим нөө юугаараа санын шүү баг хийсэн. Тэнцэнд байгаа. Тэг хинтээ явж явж байсан хэдэн гонд хинтээ хамж явж байсан хаагаар явж байсан ингээд бодох юм бол ер нь баг гаргаад ирсэн шүү. Таны. Азгүй унсан ном маа бол гайгүй бас.
тогтоогоо тэрний ном тийм бичсэн байсан, тэрний ном тийм бичсэн байсан гэдээ ингээд бас гайг ер нь бол одоохондоо бол нэг тийм мартамхай болчихсон. А хүний нэр жаахан мартчихсан соёл үе. Аа. Утасны дугаар мартчихсан. Тэр хоёр жаахан байн хэглэхгүй юм да. Тийм үү тийм. Эсэ 40 нас хүртлийн байна уу да ер нь тэмдэглэдэггүй байлаа шүү дээ. Утасны дугаарыг одоо байхгүй. Тэмдэглэе чи мартчих. Бас нэг тийм них байнгын хэрэгсэт юм аа хүн гэдэг. Хэрэгсэтэй биш юм аа марчдаг юм байна тийм. Аа. Байнгын хэглэдэг нэг өөний хин жил хойныхаа нэр томьё. Аноосын ном өгөөдгөл хөрснийхөө одоо судалгаа хийсэн тэр юмудаа бол багтаа бол марцахгүй шүү гайгүй. Одоо хүн шинжлэх ухаанч одоо миний зүгээр хувьд ойлгож байгаа шинжлэх ухаан гэдэг нь ажиглалт туршилтын хүрээнд тухайн зүйлийг таньж мэдээ нэг онол гаргаж шүү дээ. Эсвэл юу гэдэг нь тухайн зүйлийн ирээдүйг нь таньж мэдэх гэдэг шүү. За энэ зүйл бол ийм байна. Шинэ Ньютоны сонгодог механикийн онол байдаг юм тийм. За бөмбөг бол байнга унжаах юм аа. Гэхдээ тэр нь бол макро ертөнцид хэрэгждэг онол гэх Ньютон. А тэгвэл Айнштайных болохоор квантын ертөнцид одоо тэр кваркийн ертөнцид хэрэгждэг тэр бүр микро ертөнцийн онол байгаа шүү дээ. Тэгээ мега ертөнцийн бас зарим онолуд байна тэгээ бүр энэ хар нөхөн мөх гэдэг юм. Тэгээ энэ гурван онол бол гурлаа хоорондоо энэ физикийн гурван онол бол хоорондоо харилцаа адилгүй байгаад байна шүү дээ. Өөр. Тэгээ ингээ харах юм бол би таньс нэг юм асуух гэдэг нь шинжлэх ухаан гэдэг зүйл өөрөө бол яг 100% бол юмсыг бол танд мэддэг зүйл бол яг биш болж тарах гэдэг юм тийм үү? Яг 100% баталгаатай за энэ бол биш. Мэдээж онолын үрэнд бидний ажил туршилтын хүрээнд л энэ зүйл ийм байна л гэж бид нар хэлээд байна шүү дээ. Яг а тэрэнч тэр бол яг 100% абсолют яг үнэн бол биш тийм үү? Шинжлэх ухаан. Зөв үү? Үнэн шүү. Тийм ээ. Одоо ингээд хонд хар нөхний онол байна шүү дээ. Тийм ээ. Уншаад байхад их л сонир сонирм байгаад. Тийм. Өөр харахгүй л хэлчих чадахгүй нэг үү? Тийм ээ. Тийм ээ. Тийм. Мэдлэг болгон чинь бас тэгээд тийм бадлагатай одоо бидний газрыг хөл судлах нэг өөр, урам судлах нэг өөр тийм физик, математик үл нэлийн хийсвэр ухаан шүү дээ тийм. Тийм тийм. Тэнгүүд одоо шинэ аягүй сони юм та ингээд хөрс судлаж байгаа шүү дээ. Тэгвэл энэ хорвоо ертөнцийн хөрс мөрсөн доторх энэ молекулууд ч юм уу тэр чинь нэг физикийн хуулиндаа ингээд нэг захирагдаад шүү дээ. Тодорхой хуулинд тийм үү? Бүгд. Тэгвэл би яг физик биш олон хууль, физик, биологи, олон биологийн хуулиуд биологи, геологи ингээд олон хуулиудад тэд нар хууль болгоо ингээд хоорондоо харилцаа адилгүй. Миний зүгээр гайхаад байгаа юм нь миний одоо энэ бийг бүрдүүлж байгаа нэг энэ атомот чин дотроо одоо энэ кварк гэд салаад эдгээр чин нэгэн зэрэг олон газар байдаг болж тарах гэдэг чи цаг хугацаа орон зай гэж байхгүй байна шүү дээ. Тэгсэн хэрнээ миний бий болохоор цаг хугацаа орон зайд байгаад байна шүү дээ. Аягүйс нам бүрдүүлж байгаа кваркод тийм биш хэрнээ. Тэгэхээр би бас аягүй гайхаад байхгүй одоо яг юу болоод байгаа юм те микро ертөнц ингээ бүх шинжлэх ухааны одоо юу гэдэг нь танин мэдэх ч юм ингээл онлайн физик энтриг уншихаар хүн үнэн дөөрч байгаа гэхээс илүү эргэлздэг юм болов уу гэж би хараад байгаа юм. Үнэн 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 үнэн. Илүү эргэлздэг. Нэг хүн чинь заавал нэг тэнийг харсан юмда итгэдэг. Харсан юм илүү хүлээж авдаг тийм ээ. А нүдэн таагдахгүй юм аа бол тэгээ нэг жаахан яаж чадахгүй шүү дээ. 100% хийж чадахгүй тийм байдаг л байна. Би танд нэг сонир мэдээ хэлэх үү. Одоо энэ дэлхий дээр байгаа амьдрал яа шүү дээ. Одоо бидний амьдарч байгаа орчин. Энэ дэлхийн манай дэлхийн амьдрал орчин. Энэ дотор бүх амьд организм байгаа. Ургам бол амтэн, одоо мод, ой, мод, газар, одоо газар доор байдаг мэрэгч амьтад, тэгээл хүн ороод, мал ороод, хорхой, шавж, загас, жарахаа, бүх амьтад, бүх организм дэлхий дээр байгаа. Тэрний 99% нь бичил амьт гэж байна. 0.1% нь хараа, 0.1% нь нүдэнд харагддаг амьтад. Тэг харлаа. Бидэнд их мэдж байгаа юм байна уу? Хандэ. 0.1% нь бидний харж байгаа ургамал амьтны орхой шавж загас жарахаа ан амьтны бид хүмүүс өөрчлөв тий. Тий. 99% бид огт харж чадахгүй. Бичил амьтд. Тэг бид чи өөрснөө тедэн доц амьдарч байгаа жоохоо өчүү хүн гэсэн үг шүү дээ. 100-ийн 1 зэ боддоо юу гэсэн үг. Тэг бид чи мэдэхгүй юм зөнд юм биш. Танд мэдээгүй юу ч мэдэхгүй тийм. Юугаар хоолж байгаагаа мэдэхгүй, амьсгалж байгаагаа мэдэхгүй. Тэгэхээр за бод хүн гэдэг чинь өөрөө бас амьдрах орчин байхгүй юу? Бидэнд дотор чинь миллиард амьтад амьдарч байгаа шүү дээ. Тийм үү? Бичил амьтад. Бидний хотоод дотор, бидний арьсан дээр, үсэн дотор ингээл энэ олон нүдний амны хөндөй, жихний хөндөй олоод гисгэл би арьс. Би чинь тэдний одоо юу юм бэ? Хоол нь юм уу? Бараг тийм байгаад. Тэгэхээр бид одоохондоо бол зүгээр хотлаа би юм ундаг сайхан гэж ингээл яваад байгаа. Тэгтэл яг өөрийгөө хүрэлж яваа мэдэхгүй шүү дээ.
бивнийгээд чи их сайхан чи тийм чи ярих чи ингээд хаагаад чи яг бид хоёрын хооронд юу байгаа энэ дотоодын хооронд амир огооз. Үндсэндээ бид нар чинь одоо очноо таньж мэдэх яагаад чгүй шүү дээ. Бу яагаад чгүй. Өсө баргал одоо тэдний бид харж чадахгүй учраас судалж чадахгүй учраас тийм юм мэдэхгүй огт мэдэхгүй. Мэдэхгүй хаа сайхан юм харин. Тэгээ сайн нэг бат тэгээ одоо би үндсэндээ ингээд амьдрал биолог гэж ярьж байна тийм. Одоо дөнгөс сайн нэг зах сухаас нэг жаахан ч нарийн мэд вирус гэж юм байдаг юм байна. Тийм вирус ч өөрөө бийгүй байдаг юм байна. Ойлгох уу? Вирус бийгүй шүү дээ. Хүний биен дээр хүн эсэн дээр амьдрангуудаа хүний эсэн дотор байгаа юм чинь хамтлах шүү дээ бид нар та. Амар байгаас. Одоо дөнгөд нэг тийм тийм жаахан ч ялгаа мэд эхэлж шүү дээ. Тэгээ яагач хөөш тань мэдэх юм аа. Ялангуяа биологийн чиглэлийн, амьд орчлонгийн чиглэлийн тань мэдэх бол дөнгөж л одоо эхний төвшнөл байна гэж би тэгж үнсэл даа. Нэг юм номноос үсээ юм уу өөрөө мэдэх биш юм. Физик чинь бид нэр яагач хөөгаа хаач байгаагаа бараг мэдэхгүй. Эхнийч хоол болж байгаагаа мэдэхгүй. Шинжлэх ухаанаар таньж одоо мэдэж болохгүй зүйлс бас одоо шинэ байж таагүй олон юмнууд. Сая миний хэлдэг л байхгүй. Харахгүй учраас чадчихгүй юм. Тийм. Мексикобо хараад тэр бүдээ харж чадахгүй шүү дээ. Ийм хүн жоох юм ингээ хаа юу харах юм тийм. Ингээд харахад нь орчлонгоо хар та. Тэн чин тийшээгээ 10 км, 10 км дамжвал байгаа ч тагаар байгаа юм шин тийм. Харин тийм. Танд юм дээгүй яагаад ч хөө зөвхөн физик, математик биш. Биолог одоо орчноо амьдрч байгаа орчноо танд юм мэдэхгүй шүү дээ. Ямар микробын бичил бийт нь бидний найз байдгийг, ямар бидний зайсан байдгийг, ямар нь одоо тэг дундах нөгөө нэг дийлсэн талд нь ордог. Тийм юм бай уусэл дээ бас тий. Тэг 3 зүйлийн бичил өрнөөсөн байдаг. Нэг нь бидний найз нөхдүүд, бидний ийцэн хоол боловсруулдаг тийм ээ. Задланж өгдөг. Тэгээд биднийг дэмждэг, тэтгэдэг. А нэг нь бол одоо савл хийвэл өвдөгч гэдэг өвчний янгууд. А нэг хэсэг нь аль дийлсэн талд нь дагаад ингээд хамч юмдаг байхгүй юу? Тийм гурван бүлэг бичил амьтад бидний дотор байгаа байхгүй юу? Хүн дотор байгаа юм шүү. Тэгэл явандаа явсаар явсаар байгаа зэрэг тэр өвчин яадаг нь зээлэл тэгээд алгуулх нь шүү дээ. Тийм ээ. Самдрилийн хөл яхан л бодуулдаг хэрэгтэй. Энтропи. Мэдхгүй юм зөндөө юм байна. Тийм. За. Би ер нь зүгээр нэгтгээд ингээд хараад үзэх юм бол таны хэлж байгаа бол шинжлэх ухаан гэдэг юм бол одоо юу гэдэг бүхнийг бол тань мэдсэн зүйл бол биш ээ. Биш. Одоо ингээд тань мэдэж явж байгаа. Гэхдээ тань мэдхдээ яаж мэдэж байгаа вэ? Өөрсдийн ажиглалт туршилтын хүрээнд. Тийм. Миний нүд гарч их одоо тэр нэг тодорхой хэмжээнд сонирхт хөрөнгө харж байгаа юм аас суулхаас хараагүй юм аа мэдхгүй. Тэгэхээр мэдхгүй. Тэгэхээр хараагүй юмнууд бол бүр том. Тэр нам үдэрэй чи нам хүн чи удахгүй юм шиг дээ тухай. Ном дээр байнд сурагчдэр байнд бүр 99 гэж. Би тэр айгаад 99 гэж идэх байхгүй. Арай бас яг багсах гээд. Тавато тэгч бид одоо хаа амжилж байна. Бидний ингээд арьс ихтэй ингээд бил микро байгаа ч тийм. Бичиж итэнгүүд. Тийм. Тэгэхээр бид нэр маш их юм мэддэг юм шиг аялдаг хэрэг нэ яг үүнд юуш мэддэггүй байж таарчаа. Яг Сократын дээр үед хэлсэн би юу гэж мэддэггүй юм мэддэг. Гэтэл шиг л харахгүй очинд бич байгаа байхгүй. Бас таардаг. Тэгэхээр таны хувьд л одоо шинэ өөрийнхөө яг энэ одоо яг судалж байгаа энэ нэг салбар хам ба шүү таны. Энэ ухаанаа ингээд судлах тусам та илүү баг мэддгийг ойлготгүй юм. Харин дэглэв яах вэ? Одоо ингээд 60 жил газар ухлаа хөрс ух судалгаа хийл Монгол орныхоо. Тэгтэл эн чинь Монгол орны хөрс чинь Оросд байдаг хөрс Монголд байхгүй байж болно. Монголын хөрс өөшө хаач байхгүй болно шүү дээ. Манай орчин өөр юм чинь тийм ээ. Ялангуяа Монгол чинь одоохондоо бол арай өвдөрчихөө арай устчихаагүй байна. Бас байгалийнх нь төрөлх уугуул шинж чанар нь хэвээрээ байна шүү дээ Монгол орны. Гой цөлхөө тал өндөр уул, ой тайг, нуг намг гэдэг бүгд байв. Одоохондоо бол тийм байгалийн ландшафт байхгүй. Байгалийн төрхөө, унган төрхөө бүл мүсэн галтцсан орн байна шүү. 100% байхгүй. Тэнд ургаж байгаа ормол нь бүх байгалын дандаа хүний гаар бүтсэн тийм орн байна шүү. Хүний тарьсан мод, хүний тарьсан өвс, хүний тарьсан байгалийн баг байхгүй. Бодтоо тэгэхэд Монгол орнд одоохондоо лав нэг 80% байгаль юм байгаа шүү дээ тийм. Тэгээд юу гэсэн манай хөр сургамал чинь бас л судлагдаг юм зөндөө байгаа. Тэгэхээр таны ажлыг бас хооч өвчин ингээд авч яваад
илүү судлаад шинжлэх ухаан тэгжл явдаг юм шүү дээ. Ингээд үгүй юу. Тэгэл явна тийм. Хэдэн зуун жилийн процесс биш. Зарим нь магадгүй 1000 жилийн процесс байх шинжлэх ухаан. Тэгэхээр Монгол орны хөрс гэдэг чинь өөрийн гарал үүсэлтэй, өөрийн шинж чанартай, өөрийн өөрмөд авчгүй юм шинж чанартай. Тэгэ тэрийг л одоо бид мэдэж яад хөрсөө зөв ашиглах, зөв хамгаалах судалгаа. Тэгсэн чинь Америк юм уу, Орос юм уу, Германы юм уу авсаа хэлчих болохгүй шүү дээ. Шал өөр орчин Монгол итгэж чинь. Цагаагаар нь өөр, байгаль нь өөр. Ийг нь орж байгаа амьд организм нь өөр. Хүмүүсийн ёс заншил нь өөр. Энэ утгатай л тас, энэ утгатай л одоо нутагсан. Тийм л одоо бид технологи, тийм л одоо юм юу болох ч байхгүй. Тэрийг судлах хэрэгтэй. Хэдэж л одоо сайхан амьдрин шүү дээ. За. Тэгвэл тантай ярилцсад айгу таатай байла. Нэр төр хэрэг байла бас. Цаг ингээд боллоо. Баярлалаа. Рэпер, комедиан, лектор гантлагдаа баярлалаа.